За, хүүхдүүдээ бүгдээрээ ой тогтоолдоо шалгацгаая. Энэ юу вэ? Нохой. Тэгвэл нохойны нөгөө хоёр дахь нохойг олцгоё. Энд байгаа юм болов? Биш байна. Нугас. Энэ нугас байна, тийм үү? За, тэгвэл буруу байгаа учраас хоёр бүгдээрээ буцаагаад тавьчихъя. За, ахад хоёр дүрс сөхөөд үзье. Энд ямар амьтан байна? Муужгаа. За, тэгвэл нөгөө муужгаа нь хаана вэ? Энд байгаа юм болов? Үгүй байна. Туулай байна. За, тогтоогоод яваарай, хүүхдүүд ээ. Энд туулай. Энд муужгаа. За, одоо ахад өөрийг сөхөөд үзье. Өө, энд муужгаа байна, тийм үү? Тэгвэл нөгөө муужгаа нь хаана байсан бэлээ? Хаана байсан бэлээ? Энд үлээ? Энд үлээ? Энд үлээ? Энд байсан. Өө, энэ байна. За, муужгаагаа олцсон. Одоо дахиад нэг дүрсээ үзье. Энд ямар амьтан байна? Хураг. Хурганы нөгөөх нь хаана байна? Өө, энэ биш байна. Энэ ямар амьтан бэлээ? Дахиа биш байна. Буцаагаа тавьчих. Энд дахиа, энд хураг. Тийм үү? За, тэгвэл энд ямар амьтан байна? Туулай байна. Туулай, нөгөө туулай нь хаана байсан бэлээ? Энд байсан. Мөн үү? Тийм байна. За, тэгвэл туулайг олчихлоо. Одоо ахаад өөрөг сөхөж үзцгээе. Энд дахиа байна. За, нөгөө дахиа нь хаана байсан бэлээ? Энд байсан шүү дээ. Тийм байна. Дахиад дахиагаа олчихлоо. За, ахаад энийг сөхөж үзье. Энд мэлхий байна. Нөгөө мэлхий энд байгаа юм болов? Биш байна. Энд үхэр байна. За, энийг сөхөж үзцгээе. Энд хураг байна. Өө, нөгөө хураг хаана байгаа вүлээ? Энд байгаа билүү? Өө, тийм байна. За, хургаа олчихлоо. Одоо энийг сөхөж үзцгээе. Өө, энд нохой байна. Нохой хаана байлаа? Нохой хаана байлаа? Хамгийн анх гарч ирсэн шүү дээ, хүүхдүүд ээ. Энд байна. Тийм байна. За, одоо энийг сөхөж үзцгээе. Өө, энд мэлхий байна. Мэлхий дөрвөн хаана гарч ирлээ? Мэлхий энд байсан. Мэлхийгээ олчихлоо. За, одоо энийг сөхөж үзцгээе. Энд үхэр байна. Өө, үхэр энд байсан шүү дээ. Энд. За, тэгвэл үлдсэн хоёр дүрс нь мөн адилхан дүрс байна. За, ингээд бүх амьтдаа олчихлоо.